бүхний ямгланг айлтгая. За өнөөдрийн ха хичээлээр шинэ үсэг үзэхгүй бид нар яахан давтлах хичээл хий. За цагаан толгойхоо үсгийг үзээд одоо бас дөхөж байна. Нилийн олон үсэг үзсэн учраас бид дүрм тайлбарлах боломжтой. За эхлээд хос игшгийн тухай ярилцъя. За хос игшг гэж Монгол хэлэнд ай гэдэг хос бий. Ой гэдэг хос игшг үе. Ой гэдэг хос игшг үе. За үе гэдэг хос игшг үе. За ай хос ер нь Монгол бичгэд бол хос игшгийг яа тэмдэглэдэг вэ гэхлээр зэрэг ямар нэгэн игшг тэгээд бидний яг игүүлэгч гэж өмнө үдсэн гिचээл дээр за энийг хагасыгэр тэмдэглэчихье тэгээд и игшг ийм бүтцтэй. За энэ я дунд нь байгаа яг игүүлч юм итгэргүй шилбэтэй байдаг учраас адилхан хоёр шил харагддаг. За жишээлбэл одоо бид ай гэдэг хос игшгэ үзье. Ай гэдэг хос игшг. Тэгэхээр дээр хин дүрмийн ясаар эхлээд игшг а игшг нь байх хэвээр байна. Дараа нь яг уу? Дараа нь энэ яг игүүлэгчийн нэг шил байх хэвээр. Дараа нь энэ и игшгийн үгийн дунд орсон нэг шил байх хэвээр. Тэгээд энэ ай. Ай. За тэгээд одоо жишээ үг үзье. Тэгэхээр айл гэж өчүүл одоо яаж өчөх үү? Ай ле. Айл. За үгийн дунд орсон жишээ. Мөн ялгаагүй за жишээлбэл нэг жишээ үзье. Найр гэж үчи. Найра. Найрик. Найрик. Тэгэхээр зэрэг энд бол хос игшг нь бол эхнийх нь бол энэ. Энэ гүйлгч байна. Ай гэдэг хос бол үгийн дунд орсон а нэг шүт. Энэ ягийн нэг шил. Игийн нэг үгийн дунд орсон игийн нэг шил. Тэгэл энэ гурван шүт хоёр урт шил нийлээд бол үгийн дунд орсон энэ ай гэдэг хос. За тэгээд дараа нь ара гэ найрик найрик. За о ой гэдэг хос гшиг үзье. За жишээлбэл дахиад чинь эхлээд о гшиг нь байх хэвээр. Яг игүүлэгч нэг шил, игийн нэг шил, ойр гэдэг үг үчиж байна. Ир а. Ойр, ойр холын ойрыг ойра гэж чинь. За гүйгүүлэгчийн дараа үгийн дунд орсон мойл жимсний мойлыг үчи. Мо ягийн нэг шил, игийн нэг шил, ил мойл мойл. Тэгэхээр зэрэг энд бол энэ эм гүйгүүлэгч энэ о гшиг тэгээд энэ ягийн нэг шил, игийн нэг шил ингээд ил энэ эм о я и. Тэгээд энэ бол одоо орчин цагийн Монгол хэлэнд нийлээд ой. Тэгээд ил мойл мойл. За ойгийн хосыг үзье. Ойгийн хос. За үгийн эхэнд дарсан ой хостой жишээ. Ойгуур. Ойгуур гэдэг үг үзье. Ойгуур. За энэ хэсэг бол тэгэхээр ой ойгор ойгор бичиг ойгор үндэстэн гэдгийг ойгор. За үгийн гүйгүүлэгчийн дараа орсон жишээ. За бойл гэдэг бойл урамтхны бойл. Бойла бойла. За энд бол бэ байна. Тэгэд гидсэнд нь оруулж өчтдөг уу байна. Тэгээд яг нэг шил байна, бигийн нэг шил байна, тэгээд ла байна. Ла. Тэгэхээр энд бол яг игүүлэгч энд и гшиг энэ нийлээд үгийн дунд орсон уй гэдэг хас болж байгаа хэрэг. За үгийн хасын тухайд. Үгийн хасын тухайд уул нь бол бидний энэ ярьж байгаа дүрм ясаар бол у тэгээд яг нэг шил игийн нэг шил ийм гурван шилбэтэй бичих ёстой. Гэтэл энд бол бичгэд төвхтэй учраас хэлбэрийн талаас ч муухай харагдах учраас нэг шилбийг хасаж үчдэг.
Энэ бол яг ийм дүрмийн гажилттай. Одоо дүрэн бусаар ингэж бичдэг. Энийг бол яг тэр ясаар нь тогтоож авах ёстой. Жишээлх юм бол үйл гэхэд бол бид энэ сайн ярьсан дүрмээр очвол ингэж бичмээр санагдаж байгаа. Гэтэл бол нэг шилбийн хасч бичгээр үйл хэргийн үйл шүү дээ. Тэгэхлээр зэрэг үйлээ гэж ингэж бичнэ. Энэ бол биш байх нь байна. Тэгэхээр зарим тохиолдолд энэ маань уугийн хостой андуурч магадгүй учраас энэ нэг шилбийг хасаж өчтдөг юм аа. Уугийн хосыг гэдэг бол сайн анхаарч явах хэрэгтэй. За бид нэлийн олон үсэг цагаан толгойхоо үсгийг үзээд бараг дөхлөө дөхөж байна. За дөрүүчийн эхний хичээлүүд гэдэн гэтэлэр үүл үгийн давтлага хийсэн. За үүл үгийн үндсийг бол сайн хөдлөх хэрэгтэй гэж би дахин давтан та бүхэнд сануулж байгаа. За тэр тусмаа үүл үгийн үндсийг цааш нь хувилгах тэр тогтолцоог сайн нүдэлж шээжилж аваарэ. Нэг хэдэн жишээ үзээ тэр жишээгээрээ л хувилгах юм бол тэр олон хувирдаггүй. Үүл үгийн үндсэн залгадаг, үүл үгийн хувилгадаг нөхцлүүд бол эр юм үгэн залгадаг хоёр хон хэлбэр байдаг. Тэр хэлбэр нь бол хизээч өөрчлөгддөггүй. За бид нэлээд үсэг үтчихсэн учраас одоо бол тийм үүл үгийн хэлбэр хэрэглэгдэг нөхцөлийг үзэх боломжтой боллоо. За үүлтнэрийн даг, ног, дэг, дүг гэсэн ийм нөхцөл эрдэг, очдог, явдаг, суудаг, гардаг, очдог, кийдэг, байдаг гэдгийг дагдаг. За тэгэхээр эр үгэн залгадаг энэ даг дог хоёрын нь бол монгол үгт зөвхөн да тэгээд эр үгийн аг эр үгийн гэтэ. Эм үгэн залгадаг диг дүг диг дүг энэ бол дэ э эм үгийн эг диг. За ийм л хэлбэртэй байна. За тэгэхээр энд бол анхлан монгол үгс сурч байгаа хүн дуудлагаан санаад шинэ үсгээр өчтөг дөрмөн санаад энд бол энэ дэгийн ард о бичээд гиз бичих гээд байдаг. Тэгэхлээр зэрэг монгол үгчүүд бол тийм дөрвөн хувилбартай нөхцөл дагуур бол ерөөсөө байхгүй. Эрэм мөнгө залгадаг хоёр хон хэлбэр байдаг гэдгийг бол сайн санаж явах хэрэгтэй. За ингээд энийг үүл үгэнд залгаж үзье. За. Үүл үгийнхаа үндсийг бичье. Мэд. Мэд. Сан. Бод. Бод. Яв. За, ир. За энэ үйл үгний үндсэнд залгая. За энэний үндсэнд саяхаа дагуурыг залгахтаа зэрэг эр үгэнд нь эр үгэнгээтэй даг гэдэг энэ дагуурыг залгана. Эм үгэнд бол дэг гэдгийг залгана. А энэ үйл үгийн үндсэнд байгаа энэ мэд гэдэг үгийн ард үгийн төгсгөлд байгаа э хэшиг юм уу сан гэдэг үгийн төгсгөлд байгаа а хэшиг бод гэдэг үгийн төгсгөлд яв гэдэг үгийн төгсгөлд байгаа энэ у хэшиг энэ эр гэдгийн үгийн төгсөлд байгаа э гэхшиг бол ердөө хувирахгүй хойноос нь дагуур залхад тэр чигтэй л байх хэвээр. За тэгээ мэддэг гэдэг бичгтэй зэрэг мэ дэ тэр сүүл э маань одоо шүдэ болж ирнэ. Тэгээд мэдэ дик. За санах мөн ялгаагүй са на даг эр үг учраас даг сандаг боддог боду за эрэг учраас энд даг байх хэвээр боддог яв я бу эрэг учраас энд эрүүгийн агтай явдаг ирэх
Ирэ им учраас эмгийн гээтэ энд дэг байх ёстой. Ирдэг. За, мэддэг, сандаг, боддог, явдаг, ирдэг, ирдэг. За, тэгээд ингээд бүх үйл үгэнд энэ нөхцөлийг бол бүх үйл үгэнд залгаж болдог учраас бусад үйл үгэнд бол өөрөө л үйл үгийнхээ үндсийг л мэдчихвэл энэ жишээгээр зөв залгаж чаддаг болно. За. Одоо ийм нэг нөхцөлийг үзье. За, энэ бол Яг-ийн гүйлгч. Дараа нь бол Яг-ийн гүйлгч Э юм уу? Яг-ийн гүйлгч А. За, энэ бол Орчин цагийн Монгол Я, Ё, Е. Нэгдүгээр үе шууд хөссөн утгатай. Нэгдүгээр үе шууд хөссөн утгатай. Захирах хөсөх төлөвийн нөхцөл. Явъя, ирэй, очъя, мэдий, суръя, хэлий, бодъя гэдэг тэр нөхцөл. За, Монгол хэл ганцхан ийм хэлбэртэй. За, энэ бол энэ орхиц ир үгэнд а байж болно, им үгэнд э байж болно, нэг хэлбэртэй байгаа учраас ердөө л нэг хэлбэрээр бичээл. Ир үгэнд энийг агаар дуудана, им үгэнд бол үнийг э-гээр дуудана. За, энэ саяхан үйл үгэнд залгаад үзье. За, мэдий гэд бичээ. Мэдээ е. Мэдий. За, санаа гэж бичээ. Санаа я. Санаа бодъё. Бо ду я. Явъя гэж бичээ. Я бу Я явъя. Эрэй гэж бичи. И рэ е эрэй. За. За, ингээд энэ мэдий, санай, бодый, явъя, эрэй. За, тэгэд бусад бүх үйл үгэнд бол яг л энэ жишээгээр зөвхөн энэ хэлбэрийг залгаад эр үгэнд агаар эм үгэнд энэ орхицыг бол э-гээр дуудана гэдгийг санаарай. Ингээд бусад үйл үгийг бол зөвхөн нэгэнт энэ цөөн үйл үгээр жишээгээр бол бүгдийг яг энэ жишээгээр хувилгах ёстой. Дараагийн нэг үйл үгийн нөхцөл үзье. Өнгөрсөн цагийн үйл үгийн өнгөрсөн цагийн ла ло ле лө. За, энэ нөхцөлийг бол ил а. За, зарим бичлэгт бол энэ илийн сүүлэр бас бичсэн байдаг. Тэгэл эрэгэнд бол энэ сүүл юм уу орхиц аг орхицыг наагаар дуудана. Им үгэнд бол үн энэ сүүл энэ орхицыг бол э-гээр дуудана. Э-гээр дуудана. За, харин энд нэг зүйлийг анхаар болох бол хуучин ном судар унших юм бол эрэгэнд луга им үгэнд лүгэ гэсэн ингэж бичсэн хэлбэр бол тохиолдно. Тэгэхээр энэ луга лүгэ гэх юм бол явлаа, ирлээ, очлоо гэдгийн ла лэ юм а гэж хуучин ном судар унших тохиолдвол ойлгох хэрэгтэй. За, одоо бол ортон цагт бол зөвхөн ийм хэлбэрээр л бичдэг. За, тэгэхээр энэ нь ирлээ, очлоо, бодлоо, саналаа гэдэг өнгөрсөн цагийн үйл үг өнгөрсөн цагийн нөхцөл байгаа юм. За, саяхан үгнүүдэд
залгаад үз я. За. Мэдлэхэр. Мэдээ. Лэ. Сандла. Сана. Ла. Сандла. Ботло. Боту. Ла. Явла. Ябу. La irle ire le За тэгээд бусад үгийг бол цаашаа киле сурла мэдлэ гэдгийг бол зөвхөн энэ жишээгээр л хувилгана. За тэгвэл бидний өнөөдрийн авсан үйл үгийн үндэс бол цөм ихшгээр төгссөн үйл үгийн үндэс авсан. За гийгүүлчээр төгссөн үйл үгийн үндэсэнд бол холбох ихшгийн дүрм гэж нэг гиз жиргэлдэг дүрм байгаа. За тэр дүрмийг бол бид дараа тайлбарлах учраас үйл үгийг хувилгахдаа зөвхөн ихшгээр төгссөн үйл үгийн үндэс авч тайлбарлаж байна. Тэр дүрмийг бол бид дараагийн хичээлүүдэрээ тодруулж үзэх юм аа. Эбэлүүн шинэ ни сайн, күмүнү хагуучын ни сайн, тол шиг чирай аац, тунгалаг сэтгэл дэгээрэ. Дээлийн шинэн сайн, күний хуучын сайн, тол шиг царай наас тунгалаг сэтгэл дээрэ.